За, орой минь төргий, амар халуун өдөр байна. За, дуучин Аминагийн яг цагаа тулахаар гэсэн challenge д нэгдэж байна. Гэхдээ ер нь бол шүү дээ, нохоо хамартаа хүрэхээр ус ч гэсэн үг байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан яг цагаа тулах юм бол цаад найна чинь биш үү? Нарийнхан ярьж чадна. Амар гоё тийм эмгтээлэг байж бас чадна. Өөрөө өөрийгөө одоо эмгтээлэг байдлаар авч яваад, эмгтээлгээр суугаад, эмгтээлгээр идээд, эмгтээлгээр инээгээд, эмгтээлгээр чамтай бас ингээ харьцаж чадна. Эмгтээлгээр бас social бас ингээд контент дунд ч гэсэн хийж чадна. А яг цагаа тулах юм бол цаад найна чинь чамтай бас setting нэ чадна. Бүр setting нэ зогсохгүй заяа, чамаа бүр сэнсэрч дүнхүүрээд ингээд ухаан чинь балартал баларттал чамтай секстэй чадна. Тэгээ болоогүй, цаад найна чинь чамаас жирэмсэн болонгуудаа 9 сар тээгээд хүүхдээ төрүүлж чадна. Төрүүлсэн хүүхдээ хүний датай хүн шиг өсгөөд аваад явж, алдар тхийн одоо аваа те бас амьдрч чадна. Ер нь зүгээр цаг нь тулахгүй л байгаа болохоор өөрөөрөө байгаа шүү, дуракуда, бити хөөрцгөөгөө дагаараа бүдэн мүдэн хоолойтой молотой гэх мэдөө.